Та бид харгаргийнхан эсвэл нээсдэг тавгуудын тухай ярихдаа ихэвчлэн орчин үеийн технологи эсвэл 20 дугаар зууны Розвеллийн хэргийг сандаг. Гэтэл хүндрэлтэн үүнээс 450 гаруй жилийн өмнө тэнгэрт болсон жинхэнэ оддын дайныг гэрчилсэн гэвэл та итгэх үү? Энэ бол зүгээр ч нэг үлгэр дамаг биш юм. Энэ нь тухайн үеийн албан ёсны мэдээллийн хэрэгсэлд бичигдэж архив татгалагдсан үлдсэн түүх. Тэрч байтуган алдарт сэтгэл зүйч Карл Юнг хүртэл энэ явдлыг наривчлан судалж байсан гэд боддоо. Өнөөдөр бид түүхэнд хамгийн тайлбарлахад бэрх олон мянган хүн нэгэн зэрэг харсан хоёр учир битүүлэг үйл явдал 1561 оны Нюрнберг болон 1566 оны Базелийн хэргийг дэлгэх болно. Тэдний харсан зүйл үнэхээр бурхны дохио байсан уу? Эсвэл өөр ертөнцийн зочид байв уу? Аль эсвэл эхлээд бид цаг хугацааг 1560-аад он руу ухрааж тухайн үеийн нөхцөл байдлыг ойлгох хэрэгтэй. Герман болон Швейцар улс. Энэ үед Европ төв шашны шинжилэл, тахал өвчин, дайн самуунаар дүүрэн хүмүүс маш их айдас тунд амьдарч байлаа. Тухайн үед сонин гэдэг ойлголт дөнгөж үүсэж байж. Үүнийг broadsheet буюу мэдээллийн хуудас гэдэг байсан юм. Модон бар дээр сэлж хэвлсэн эдгээр хуудсууд нь өнөөгийн Facebook News feed шиг л зүйл байлаа. Хаана ямар хачирхалтай зүйл болсныг зурагжуулан олон нийтэд тараадаг байж. Яг ийм нэгэн мэдээллийн хуудсыг Ханс Глазер гэх хүн Нюрнбергт хэвлүүлснээр энэ аимшигт түүх бидэнд үлджээ. Тэрээр үүнийг маш аимшигтай үзэгдэл гэж тодорхойлсон байдаг. Тэгвэл энэ түүхийг бидэнд үлдээсэн Ханс Глазер гэж хэн байв? Тэр зүгээр нэг гудамжны зураач эсвэл цуу яриа тараагч байгаагүй хэрэг. Тэр бол тухайн үедээ Нюрнберг хотын хүндтэй хэвлэн нийтлэгч. Нэг ясандан өнөөгийнхөр бол албан ёсны дайны сурвалжлагч байсан юм. Глазер ихэвчлэн дайн, цэрэг айрам, хууль цаазын сэдвэр мэдээлдэг байсан тул түүнийг сенсац хөгч гэхээсээ илүү баримтат мэдээлэгч гэж түүхчид үздэг. Тухайн үеийн хатуу хуулиар худал мэдээ тараах нь хүнд шийдгэлтэй байсан. Тэгэхээр тэр өөрөн хараагүй юм аа гэхэд харсан олон 100 иргэдийн яриаг нэгтгэж маш хариуцлагатайгаар энэ зургийг зурж үлдээсэн гэсэн үг. 1561 оны 4-р сарын 14-ний өглөө Германы Нюрнберг хот өөрийн гэгээ дөнгөж татаж иргэд ажилдаа гарч байх үед тэнгэрт урд хожид үзэгдээгүй дүр зураг ажиглагджээ. Гэрчүүдийн мэдээлснээр нарны ойролцоо цусан улаан хөх хар өнгийн олон тооны бөмбөрцөг мөн загалмай хэлбэртэй биедүүд гарч ирсэн байна. Гэхдээ тэд зүгээр нэг хөвөөгүй. Тэд хоорондоо дайтаж байсан гэдэг. Тэнгэрт хоолой хэлбэртэй авраг биедүүд байсан бөгөөд тэдгээрээс жижиг бөмбөрцгүүд харавгнан гарч ирж бие мөргөж байв. Та энэ зургийг анхааралтай ажиглавал өнгөний нарийн ялгааг олж харах болно. Ханс Глазерийн тэмдэглэлд дурдсанаар тэнгэрт тулалдаж байсан биетүүд хоёр үндсэн бүлэгт хуваагдаж байв. Нэг хэсэг нь цусан улаан өнгөтэй, нөгөө хэсэг нь хөх хар эсвэл хар саарл өнгөтэй байсан гэдэг. Улаан болон хар өнгийн бүлгүүд хоорондоо холилдон тулалдаж байгаад ялагдсан тал нь буюу ихэвчлэн улаан өнгөтэй биетүүд шатаж утаа манан татуулан газар руу унж байсан тухай дүрсэлсэн байдаг. Энэ нь зүгээр нэг эмх замбрааг үзэгдэл биш, харин зохион байгуулалттай хоёр өөр фракцийн хоорондох дайн байсан юм биш үз. Гэхдээ хамгийн аимшигтай хэсэг нь энэ. Тулааны төгсгөлд тэнгэрт асар том, бүдүүн, хар өнгийн жад хэлбэртэй зүйл гарч ирсэн байна. Түүний үзүүр баруун зүг рүү чиглэсэн байв. Энэ хар жад нь тэнгэрт болж буй замбраагүй тулааныг ажиглаж, эсвэл дуусхур болгож буй их хүлэг мэд сэтгэгдэл төрүүлжээ. Мэдээж бид бас нэг зүйлийг мартаж болохгүй. Энэ бол Европт католик болон протестант шашны хоорондох ширүүн тэмцэл өрнөж байсан цаг үе. Зарим түүхчид энэ мэдээллийн хуудсыг Бурхны нэрийг барьж хүмүүсийг айлгах гэсэн суртал ухаалаг байсан гэж сэжгэлдэг. Зурган дээрх загалмайнууд жад цусан улаан өнгө энэ бүхэн хүмүүст Бурхан хэлэгнэж байна. Нүглээ наминчил сүмдээ үнэнчвэ гэж хэлэх гэсэн зохион байгуулалттай PR ажиллагаа байсан байж ч магадгүй. Гэхдээ зүгээр нэг айлгах гэж ийм нарийн деталь бүхий хоолойноос бөмбөлөг гарах технологийн шинжтэй зүйл зохиож чадна гэж юу?
Энэ явдлаас ердөө 5 жилийн дараа 1566 оны 100 Швейцарын Базель хотод дахин нэг хажиргалтай үзэгдэл болжээ. Самуэль Ковшус гэх оюутны тэмдэглэлд тэнгэрт олон тооны том хар бөмбөрцгүүд гарч ирж нарыг хааж хоорондоо маш хурдтайгаар зөрөлдөн хөдөлж байсан гэж бичсэн байдаг. Энд нэг чухал ялгаа бий. Базелийн хар бөмбөлгүүд нарыг хааж байсан нь тэдгээр биетүүд гэрэл нэвтрүүлдэггүй бодит материалдаг зүйлс байсныг илтгэнэ. Тэд сүүлдээ улаан эсэж яг л шатаж буй мэт улаан өнгөтэй болж бие биеийн идэж буй мэт харагдсан гэдэг. Базелийн иргэд үүнийг бурхны хилэн муу ёрийн дохио гэж хүлээн авч байв. Тэгвэл шинжлэх ухаан үүнийг юу гэж тайлбарладаг вэ? Хамгийн түгээмэл онол бол сан дог буюу агаар дах мөсөн талстад гэрэл хугарах үзэгдэл юм. Гэхдээ энэ нь хөдөлгөөнгүй байдаг тул тулааныг тайлбарлахад дутагдaltaй. Харин үүнээс сонирхолтой нэг онол бий. Үүнийг эрготизм буюу талхны хордлого гэдэг. Дундад зууны үед хүмүүс хөх тарианы талх их иддэг байв. Хэрв тэр жил бороо ихтэй бол тариан дээр мөөгөнцөр ургадаг. Энэ мөөгөнцөр нь орчин үеийн LSD буюу сэтгцэд нөлөөлөх бодистой ижил найрлагатай хор ялгаруулдаг байна. Судлаачид магадгүй тэр өглөө Нюрнбергийн иргэд бүгд мөөгөнцөртөө талх эзний улмаас нэгэн зэрэг хий юм харж солиорлын байдалд орсон байж болзошгүй гэж үздэг. Тэдний нүдэнд энгийн шувууд эсвэл үйлс тулдаж буй бөмбөрцөг болж харагдсан байх талтай. Гэхдээ л олон мянган хүн яг нэг ижил зүйлийг ижил дүрслэлтээр харна гэдэг боломжтой юу? Орчин үеийн эртний хар гаргийнхан буюу Ancient Aliens онолыг дэмжигчид энэ үйл явдлыг өөр нэг өнцгөөс тайлбарладаг. Тэднийхэр бол 1561 онд хүндрэлтэн сансрын технологийн талаар ямар ч ойлголтгүй байсан. Тиймээс тэд пуужинг жад сансрын хөлхийг хоолой лазерын туяаг галан сум гэж өөрсдийн мэддэг үг хэллэгүүдээр л дүрсэлсэн хэрэг. Хэрэв өнөөдрийн байлдааны тэрэлтэд онгоц дундад зууны хүний нүдэнд харагдвал тэр үүнийг төмөр шувуу эсвэл нэстэг загалмай гэж л зурх байсан болов. Нюрнбергийн модон бар дээрх зураг дээрх хоолой хэлбэртэй биетүүд нь өнөөх бидний мэддэг сигар хэлбэрийн UFO-нуудтай яг ижилхэн байгаа нь тохиолдлын хэрэг гэж юу? Гэж үздэг байна. Мөн дэлхийн 2 дугаар дайны үед нисгэгчдийн харж байсан Foo Fighters гэх үзэгдэл яг л Нюрнбергийн жижиг бөмбөрцгүүдтэй ижил байсныг дурдах хэрэгтэй. Алдар сэтгэл зүйч Карл Юнг 1958 онд бичсэн номонд энэ зургийг наривчлан судалж үүнийг хүмүүсийн далд ухамсарын тусгал эсвэл бидний хараахан ойлгоогүй бодит UFO үзэгдэл байх магадлалтай гэж дүгнсэн байдаг. Ханс Глазер тэмдэглэлийн ийм төгсгсөн байдаг. Эдгээр шинж тэмдгүүд юуг өгүүлж бүг зөвхөн бурхан л мэднэ. Гэвч бид үүнийг үл тоож мартах юм бол шийтгэл хүлээж магадгүй гэжээ. Нюрнберг Базелийн тэнгэрт болсон явдал нь хүндрэлтний түүхэн дэх анхны баримтжуулсан хари гаригийн тулаан байв уу эсвэл шашны айдас талхны хордлогоос үүдэлтэй нийгмийн хийр хэл байсан уу? Таны хувьд энэ яг юу байсан гэж бодож байна? Санал бодлоо комент хэсэгт бичээрэй. Хэрв танд энэ бичлэг таалагдсан бол лайк дарж мөн subscribe даран суугтаа нэгдээрэй. Дараагийн дугаараар илүү сонирхолтой түүхээр уулзцгаая.